Юу ярих гээд. Тэнд доббуг хийж идмээр санагдаад. Тэгээ үзэн өндөг чанжээ. Энийг тэгээд өнөөдөр юун дээр Cat Cat дээр Jojo's show гэсэн мэлөө. Тэрийг үзсэн гоё үзье гэж бодоод маргааш явж үзнэ. Яа, үдэн гоё шүү тэгээ. Like nigga can't even see me on way out of here too far to sky. Hermes ash with the time my ash. Bitch so pretty, little better than Cassie. Puffin' on shooters that you calling me daddy. Walking on shit, turn it up and I gas. Came out the gutter, they never meet the swag. Secure the bag. Аа, тэг учиргүй бодцоо. Янз нөө. Цаг бодлоо шүү дээ. Би сая боддож. Нэрэ босоогүй юм. Нөгөө Fat Cat дээр юугаа үзье гэсэн чинь суудлан дахиад дууссан байх юм. Би одоо өчигдөр авах хэрэгтэй байсан юм аа яаш юм. Тэгээ өнөөдөр дахиад хайж үзсэн чинь тикет нь дууссан заяо. Тэгэхээр за маргаашийнх нь хайж үзье гэсэн чинь маргаашийнх нь бас дууссан байх юм. Тэг яг хөө зүгээр гарч кино үзье гэж бодоод хоол идээд кино үзээд тэгэл одоо байж байгаа. Тэр нэг гол нь юу өмсгүүл гэдэг юм. Ингэж тод будаг байхгүй урд. Тэгээ дахиад ингэж тод будсан чинь бүр амар гоё. Йоо. Тэ би ч ирээд гиснэс. Ийм хар цамц өмсөд, хар доогуур нь юбг өмсөд. Тэгээ доогуур нь бүүц өмсөд. Тэгэхгүй бол энэ дээр одоо юу штэ тэгээ өөр өмсгүү нэг юм хит харагдаад байгаа байхгүй юу. Тэгэнгүүтээ би штэ тэ би нэг энийг зүгээд биш энэ биш. Тэгээд юудсан кино л үзэхэр боллоо доо. Энэ гоё. Ингээ хаа гоё яригдчих тий. Аа, сүрхий. Аа, гадуур нь пижактаа гарч үлээд юм бол ангуу их авар намраа гэж. Оор нь ингээд яа ууланд хилээ энэ дээрээ ингээд зүүч гэж бодсон юм. Тэгсэн чинь миний тэр авсан хилээ надад томдоод байгаа за айгуу гоё. Ийм араас ийм нар тусч мусаад камерын дээр ингэсэн чи би нэг ийм кинон дээр төрүүлж гараад өгдөг ийм сайн дүр ихнэрүүд идэв шүү дээ. Тэр шиг харагдаад байгаа юм шиг. За тэгээ нэг иймэрхүү. Яа нөгөө нэг Thunderbolts-ийн киногоо үзээд бүр шал хогийн кино юм нөгөө ёо. Тэгээ одоо тэгээд Marvel заруулагт яг хөө зарим хүмүүстэй гоёлох л та надад бол зүг таалагдсангүй. Бүр хвшээсээр хагаал гарч ирлээ. Би нэр юу болсон ч зурвал хүрээлэгч. Энэ болохоор одоо бодцсон байгаа юм зөө. Тэгээд иймийг нь харсан. Энэ болохоор юу юм? Энэ болохоор чоколад гэсэн байгаа байхгүй юу? Юу дэжгүй гарч. Би яг угаасаа нүрээ угаах юм чи. Тэгэхгүй сая тэр кино уулан заяа. Үнэлгээ мүнэлгээ нэг сүрх яваадсан. Тэгээ за за Marvel яг Marvel их гэдэг мэдэж байгаа шүү дээ. Гэхдээ тэгээд яг гоё л гэж бодсон юм. Тэгсэн чинь жоохон тийм кино байсан. Мэдгүй битэн үзэрэй гэж нэсэн. He wanna fuck with me, then I'ma have him stuck. Bitch looking bad and got a stupid butt. Jewelry on your wrist, fuck it, hold it up. When I holla ski, that me pull up. Quad 75 and I fast as fuck. I'm looking good when I'm hopping out that truck. Where the hood niggas at, they get them bucks. Нойлын үйл ажиллагаа гэж. Зургандаа зургандаа. Ай. Би. За. Би нэг бөө юм болж байгаа юм тий. За. За манай за манай эргэн анги хурсан байгаа. Ай, баглахаа байсан. Чи бүр амар хөөрхөн болж. Ингээ харахаар тий. За манай булганаа бол үсээ тайрсан байна. Үсээ тайрч бид мэдүүлсэн байгаа. Би нэр өсгийтэй гутал өмссөн. Өсгийтэй гутал өмсөж Шовгор болж. хүндлээд тий. Хонгороо харагдахгүй. За би ингэсгээд за. Би бол болгоны хаа. Гадаас дурчиргүй бороо ороод алж юм бэ. Яас чиг үнэртэй гоё юм да. Сая манай тэр төвжирч байгаад яг за за баг машина тавиа буу алах уу гэжсэн. Алахыг нь болж тээ. Тэгсэн бол бүр яг алах байсан шүү дээ. Өнөөдөр амар гараад юу яагаад эхлээд дэлгүүрийнхаа нөгөө бараагаа авчиж өгөөд манай зүгээр юмнуудаа авчиж өгчөөд бас зураг мургийг аваад юмнуудаа игээд тэгээ одоо бол нэг газар суугаад жоохон бичлэг бичлэг юмаа янзлчих гэж бодсон юм. Тэгсэн чинь бүр амар төвчрээд нөө. Тэгээ бид хоёр ийм бодолт харагдаж байна уу? Ийм бодолт заяа. Ийм. Энэ яг хуу тусдаа жоох өөр авцсан гэж тийм. Гэтэ яг ийм Тий. хар цагаан хоёр. Ийм подолкын тэр нөгөө дэлгүүр дээр оруулж ирээд тэгээ өнөөдөр зураг мурыг аваад та бүхэн манаас авал аваарай гэж нас тий. Тэгээ гоё доор нь инстаграм нь оруулчихна. Тэгээ би нөгөө нэг автаад шоуд ч мовод очиргүй гараад тэрнээс хойш гэрээсээ гараагүй юм. Тэгээ өнөөдөр гараад ирсэн чи гадаа бүр нов нов болцсон. За бүр зум болцсон байсан байдаг бас би бүр хүүшээ. Ямар гоё юм бэ. Амар төвчирч юм да тий. Тэгээ би сая нэг гэрээрээ орч юм аахтай хөөрөөд гадаа өнөөдөр хүмүүс ч юм уу палаж малажтай яваад зэ би гайхаад хүүшээ. Зум болцсон юм шүү гээд. Тэг хөөрөөд амхандаа гутлаа солиод сандал өмсө гараад ирсэн байдаг байхгүй айгуу гоё. Тэгсэн чи гадаа мөндөр ороод идэг нэс. Би гоё нэг газар одоо нэг явж байгаа нэг кофе шоп орох юм. Тийшээ орохоор яг гоё хувцас харуулъя за. Хулан надад солонгос ус юм явчих өгсөн. Клосс. Гэтэ хөөрхөн гоё яг беби пинк байхгүй. Энэ жилийн өнгөнүүд тийм байсан байхгүй юу? Ер нь жоохон пастел өнгө мөнгнүүд. Тэгээд цүнх мөнхний загвар магварууд харж марсан чинь дандаа тиймэрхүү юм байсан. Йоо за тийм байлгүй дээ ингэж нэг бороо шороо ороод тэ юм ч тийм гоё. Чи юмд нинээд. Тэр чи ингэж бас тэ хурд унсан тэгшрээд мод зод мань гоё ногоор шүү дээ. Тэгээд подолкныхон зургаа бит хоёр авчиад угаасаа ер нь за за гоё. Ирсэн зургийг юу л яа гээд ийм натурал байгаагаар нь л угаасаа авчвал гоё гарах гэж бодоод тэгээ бит хоёр өнөөдөр зургнуудаа аваад байна шүү дээ тий. Иймэрхүү болсон заяо. Иймэрхүү харагдчихэв. Ийм хөөрхөн богоз. Одоо яг ийм зүгээр энгийн хар цагаан яг тий өмч дотор ингэж лейерлээ өмсчих болох юм чинь гэж бодоод оруулж ирсэн байдаг байхгүй юу бит хоёр. Реклам хийгээд байгаа шүү дээ тий. Тэгээ би нөгөө нэг юм дахиад бас оруулж ирэх гэж байгаа гэдсэн шүү дээ. Цүнхнүүд оруулж ирж байгаа байхгүй юу? Одоо юм охтууд мохтуудад яг гоё барихаар юм жижигхэн мижигхэн хөөх хөөхөн цүнх мөхнүүд. Тэгээ тэрнийхэн би бас зураг үргийг авч юм авах юм. Гэтэ өнөөдөр тул амжихгүй нэг 2 3 хоногоос тэр мэрийг хийгээд тэгээ гоё Instagram дахиад шинээр нээж байгаа дугасаа оруулчин. Тэгэхээр гоё ороо үзээрэй зээ та нар. Бараг загнаад идэг дэс. Яг тийм тоглолт энэ төр үзег бас удсан юм уу гэсэн чинь сүүл Magnolia яг үзсэн л дээ. Гэтэ Magnolia-наас илүү надад бараг тэр ариугах нэрэ гоё юмсан. Тэгээд тэгээ өөр тайвандаа гэж нэс тээ. Тэгчээл тэг болох гадаа мэдхгүй яг юм дулаахан мулаахан байгаад одоо ингээ гоё бороо мороо орохоор айгу гоё л юм л тээ. Сая нөгөө ойрхон жоохон газар алхаа авцсан чинь бүр өмнөдний артлын амар болчлоо. Тэгээ би жоохон гонигтай байна гэж нас. Урал мурлаа яаж утсан бэ? Би энэ хараа энэ өмдийг уул нь өнөөдөр л өмсөж байгаа юмсан. Артлаа бүр амар болсон. Яаж ч ярьлах юм аа. За яг тэгээ болондоо болно тий. Ямар ч ч одоо болохоор бичлэгнүүдээ янзлаад би болохоор сая зүгээр жоохон янзлаад үзлээ л дээ. Гэхдээ ер нь гайгүй лээ. Айгүй амархан ч янзалдаг болж тээ. Сая тэгээ бичлэг харж ирсэн чи мэдгүй урал амар сонин бодсон байсан юм байна. Гайхаас өөрөө. Уул нучгүй байхгүй тий.